Мэдээ үргэлжилж байна. Апофсад компани ногоон ба цэвэр тунгалаг зорилгын хүрээнд хэрэгжүүлж байгаа үйлдвэрийн хаягдал ус цэвэрлэх байгууламжийн төслийн шав тавих ёслол өнөөдөр боллоо. Тус үйлдвэрийг нийт 45 тэрбум төгрөгөөр байгуулж ашиглалтад орсноор хоногт 2800 м3 бохир усыг цэвэрлэж дахин ашиглах боломж бүрдэх юм. Тус төслийн хүрээнд үндсэн үйлдвэрүүд болох Апо төв үйлдвэр, Апо Dairy, Naturagro спиртийн үйлдвэр, MBC Asia Pacific компанийн хаягдал усыг дахин боловсруулан ашиглах олон улсын жишигт нийцсэн цэвэрлэх байгууламжийг байгуулна. Ингэснээр Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжийн ачааллыг бууруулах, туулгоодын усны чанарыг хамгаалах, байгаль орчны тэнцвэртэй байдлыг хадгалахад чухал үүрэг оруулах юм. Энэ төслийн гэрээг Фидик гэж гэрээний загвараар шар номын загвараар нь гэрээг байгуулж өнөөдөр энэтхэг Польшийн консорциум энэ гэрээнд ялалт байгуулж ерөнхий гүйцэтгэгчээр нь туслан гүйцэтгэгчээр нь Монгол улсын маань шилдэг аж ахуйн нэгжүүд ажиллаж байгаа. Тийм учраас яг жилийн дараа өнөөдөр энэ ёслол тавьж байгаа энэ хэсэг маань бас бүрэн ашиглалтанд орж магадгүй та бүхэн маань тэнд цэвэр усны линок, туул, хайр ус ч гэдэг юм уу тэр яг эцсийн одоо цэвэр усанд нь одоо загас байж байгаа ийм хэмжээний ус гаргаж ирж байгаа ач холбогдол. Энэ төсөлд ажиллаж байгаа нэр төрийн хэрэг байна. Маш их баяртай байна. Хотуудад тулгардаг хамгийн том асуудал бол үйлдвэрийн бохир усны асуудал байдаг. Харин Апо компанийн хувьд энэ асуудлыг шийдэхээр манлайлан оролцож байгаа нь маш сайн жишээ боллоо. Тус үйлдвэрт ус цэвэрлэгээний ээл тэг төвчлөөс ээл 3 төвчний технологиг үе шаттай ашиглах бөгөөд сүүлийн шатанд халдваргүйжүүлэлтийн технологиор цэвэрлсэн усыг дахин ашиглах боломжтой болно. Төслийг 2026 оны 12 дугаар сард багтаан дуусгахаар төлөвлөсөн байна. Ингэснээр Апо компанийн хувьд үйлдвэрийн хаягдал усаа бүрэн цэвэршүүлэх, дахин ашиглаж байгаль орчинд улам ээлтэй үйл ажиллагаа явуулдаг болно.